За банк орооны дарга эрхэм гишүүд та бүхний энэ өдрийн ямар амгалан айлтгая. За өнгөрсөн хугацаанд уулуурхан биржийн хууль засгийн газраас өргөн мэдүүлээд за Яндан сайдын үед их хурлд орж ирсэн. За гисэн хэдиж бол батлагдаагүй өнөөдрийг хүрсэн. Тэгэхээр өнөөдрийн нөхцөлөдийг эргээд харахад бол хамгийн одоо бас чухал тооцогдж байгаа хуулийг бид батлан гаргахгүйгээр маш их хугацаа бол алдсан байна. Тэгэхээр уулуурхаа хүнд үйлдвэрийн сайд Ганбаатар сайд бас цаг үе олсон энэ хуулийг бас хурдан хугацаанд нэг хурлаар хэлэлцүүлж батлуулах ажлыг бол манлайлж хагаад би бас баяртай байгаа. За өнөөдөр уулуурхаан бүтээгдэхүүн тэр дундаа нүүрсийг дотоод гадаадын зах зээлд арилжаалахад тодорхой үедээ асуудлууд тулгарч байна гэж салбарын яамнаас бас өмнө хэд хэдэн хурал дээр танилцуулж байсан. Уулуурхаан бүтээгдэхүүний зах зээлийн бодит үнэ, худалдааны нөхцөл, бүтээгдэхүүний чанарын талаарх мэдээлэл хаалттай. Ил тод бус байгаагаас үр ашигтай зах зээлийн үнэлгээнд нийцсэн үнээр худалдах боломжгүй байна гэдэг ийм дүгнэлтийг салбарын яам өгч байгаа. Нөгөө талаас уулуурхаан бүтээгдэхүүнийг борлуулах зохион байгуулалтаа зах зээл платформ бий болоогүй улмаас бүтээгдэхүүний үн ханш дэлхийн зах зээлийн үн ханшнаас доогуур байх нөхцөл үүссэн. Энэ асуудлуудыг үндсээр нь шийдвэрлэх Монголын газрын эвлэлд их баялаг уулуурхаан бүтээгдэхүүнийг эцсийн хэрэглэгчд нь шууд санал болгох борлуулах боломжийг л энэ цахим бирж олгох юм байна. Уулуурхаан биржийн хувьд батлагдсанаар энэ ил тод байдал гэдэг зүйл бол бодит утгаараа хэрэгжиж эхэлнэ гэж ойлгож байна. Бид их хурлаас олон хууль үйлдвэрлэдэг. Гэсэн хэдий ч амьдрал дээр очиод хэрэгжилтэн тийм их хангалттай биш. Нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулийн дээр тэр 68 төрлийн мэдээллийг ил тод болгохоор хуульчилсан. Мэдээлэл хариуцагч холбогдох төрийн захиргааны төв байгууллага, төрийн захиргааны байгууллагууд мэдээллийг олон нийтэд ил тод бай болгох үүргийг хүлээж байгаа. Гэтэл нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулийн хэрэгжилтийн үнэлгээг хууль зүйн хамтаа хамтарсан орон тооны бус зөвлөлөөс үнэлээд үзэхэд 48% хүрэхгүй байгаа. Тэр уулуурхаан яам, за энэ ашигт малтмлын газар холбогдох байгууллагууд бол энэ уулуурхаан ил тод байдлыг илүү сайжруулах зайлшгүй шаардлагатай. Өнөөдөр үүссэн байгаа нөхцөл байдал болоод иргэдийн зүгээс тавиад байгаа шаардлага бол хаалттай хаалганы цаана, хөшөгний цаана авилгал хэл ахвал нүрлээд байна. Дунд нь нэг зуучлагч гэдэг нөхөр гарч ирээд одоо авилгал аваад байна. Тэр процедур дотор ч хулгай нүрлээд байна. Хүн байгаад байгаа учраас хулгай тэнд явагдаад байна л гэдэг ийм шаардлагыг тавьж байна шүү дээ. Эрүүл шаардлага. Тэгэхээр бид бол цаашдаа А-г Б-гээр сольсноор өөрчлөлт авчихгүй гэдэг нь дамжиггүй. Тэгэхээр хүн биш агуулга ярьдаг. Хүн биш технологи суурилсан шийдлүүдийг санал болгосон цагт энэ хулгайгаас бол бүрэн салахгүй бол цаашдаа хулгай хийх боломж өөрө хулгайчийг төрүүлээд байгаа учраас уг үнцээр нусцгаачээ гэж. Баялагтай эзэн байя гэх юм бол иргэд өөрөө тэр цахим бирж дээр нүрсээ ил тод одоо тэр олон улсын компаниуд ч гэсэн тэр хятадын компаниуд ч гэсэн үнэ чөлөө тэр өрсөлдүүлээд тэгээд одоо тэр ханцуунда нуугаад байгаа мөнгө төгрөг нь зүнхэндээ хийгээд дамжуулаад яваад байгаа мөнгө төгрөг, зуучлаг рүү очдог мөнгө төгрөгчин, авилгалчин нүүрснийхээ үн дээр нөлөөлөх хэв. Тэгж чинь нүүрсний үн өсөөд тэгээд цаашлаад эдийн засгт эерэг нөлөө үзүүлэх л ёстой шүү дээ. Бид өмнө хийж чадаагүй ус өнөөдрийг хүрсэн юм байна. Тийм учраас энэ уулуурхаан биржийн хувьд батлагдсанаар бол бидэрт хэд хэдэн хүлээлт байгаа. За энэ ажлын эхлэлийг тавиад Монголын засгийн газар 12 дугаар сарын 14-ний хуралдаанаар экспортод гаргах нүүрсний нээлттэй цахим арилжааны түр журмыг баталсан. Тэр хууль заавал хүлээхгүйгээр энэ түр журмын хүрээнд одоо хөрөнгөний биржийнхэн бол энэ товарын бирж дээр эхлээд нүүрсийг арилжаалж эхэлнэ гэдэг ийм мэдээлэлтэй байна. Яг хөрөнгөний биржийнхэн бэлэн платформыг ашиглаад цаашлаад уулуурхаан биржийн хууль батлагдчихвал төрийн өмчийн оролцоотой ямар нэгэн аж ахуй нэгж байгуулах эн цахим арилжааг хийнэ. Тэгэхээр энэ цахим арилжааг яагаад төрийн өмчийн оролцоотой гэж нэх хэр хувийн хвшилд оролцох хэвээр. Тэгэхээр манай харилцаа болон мэдээлэл технологийн салбарын хэн бол
Технологи суурилсан олон бирж бид нар гаргасан. Энэ биржүүдийг та нар бэлнээр нь ашиглачаач ээ. Төр үнийг хийж чадахгүйгээр бидний энэ платформыг ашиглаад энэ ил тод болгочихоч ээ гэдэг ингээ хүсчээ. Тэгээд энэ шийдлүүдтэй танилцаад эхлэхээр яг ийм бирж бол бараг 10 орчим байна. Технологи суурьтай ийм биржүүд. Нэг хэсэг бол нөгөө виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчийн хувьд гарсны дараа бол бүх төрлийн виртуал хөрөнгийг ингээ цахимаар арилжаалаад ингээ платформ үүсгээ явж исэн. А тэгээд энэ цахим бирж бол хувийн хөвшлийн тодорхой нэг 10-20% оролцоотой төрн нэг одоо нэг 10-20 ч юм уу. Тэгээд иргэдэд нь өөрөө тэр биржийнхаа хувийг хувь хувьцааг эзэмшдэг ийм л биржийг байгуулах гэдэг. Уулуурхан биржийн хувьд батлагдсанараа иргэд хяналтаа тавина, хувийн хөвшлийн хяналтаа тавина, төрийн оролцоотой байна. Нэгэнтээ байгалийн баялаг учраас. Тэгэхээр хүн бүрийн хяналтан дотор иргэдийн хяналтан дотор энэ арилжаа явагдана гэсэн. Тэгэд мэдээлэл технологийн салбарынхаа юу гэж байгаа вэ гэхээр энийг блокчейн дээр бүртгэе. А блокчейн дээр бүртгэх нь гэдэг бол кодлогдсон хараат бус технологид бүртгэх гэж. Ингээд кодлогдсон хараат бус технологид бүртгээд эхлэхээр наадах чинь хэн нэгэн хүн хөнддөг, хэн нэгэн хүн өөрчлөлдөг. Ийм байдал бол үгүй болно шүү. Тэгэхээр технологи талаас нь бид нэр оролцоогоо хангаад ингээд хамтрахад чөлөөтэй гэж. Одоо бол төр журмын хүрээнд хөрөнгийн биржийн одоо бэлэн платформ дээр нүрс арилжаалаад эхэлнэ. Хууль батлагдаад эхлэхээр битгэл ажиллагаа хангуулж байгаа хөрөнгийн биржийн дэргэд тийм нэг цахим бирж юм би даасан тийм нэгж байгуулагдаад тэр нэгжтэн тэр хувийнх нь 20 байноу 10 байноу иргэд нь хэдүү байна оролцоод энийг бол одоо хөрөнгийн бирж өөрөө зохион байгуулах ёстой гэж бид бол ойлгож байгаа. За ингээд эргэжил бол төрийн өмч дуулуурхан компаниуд нэгдсэн цахим системтэй холбогдоод баталгаатай хяналттай нүрсийг олборлоо тээвэрлээд экспортод эхлэх нь гэсэн ойлголттой бол байна их хурл дээр. За энэ бол мэдээж Эрдэнэс тавталгын компаниас эхлэх нь байна. Бусад уурхаа, хувийн хвшлийн уурхаанууд харин үүнд бас одоо бэлнүү гэдгийг бас асуулт байгаа учраас үүнд бусад одоо компаниудыг бас оролцуулах хэрэгтэй. Гадн зах зээл дээр худалдаа авагчид бол тэр дундаа тэр уурхаан энэ уурхаа одоо тэр хувийнх нь нөө төрийнх нь нөө гэдэг ойлголт байхгүй шүү дээ. Монголын нүүрсэл арилжаа гэж нэг жиг учраас бид энийг дотооддоо өөрсдөө шийдвэрлэх шаардлагатай. Тэгэхээр Монголын бүх нүүрсний салбарын бизнесүүд ухаалаг төхөөрөмж цахим төхөөрөмжтэй болоод энэ нэгдсэн систем цахим биржтэй холбогдсоноор үнэлгээ нүсч бүгдээрээ хамтдаа хойжох хэрэгтэй. Тус тусдаа өнөр өрсөлдөд хамтдаа хохирно. Хулгай цогсохгүй. Тийм учраас нэгдэх хэрэгтэй, нийлэх хэрэгтэй. Нэгдсэн журмаар атгсан гар шиг байж экспортын нэг цонхоор баялгаа гаргаж чадах юм бол худалдаа авч тал одоо мэдээж тэртээ тэргүй эрэлт ихтэй учраас бидэнд л давуу тал болно. Энэ боломжийг цахим шийдэл ганц шийдэж чадна гэж бас эндээс дүгнмээр байгаа. Хада бид нэг зүйлийг ойлгох ёстой. Энэ бол зөвхөн худалдах, арилжаа хийгдэх процесс. А яг энэ нүүрсний хулгай хаана нүүрсэн бэ гэвэл борлуулалтаас ахуулаад нүүрлж байгаа. Борлуулалтыг гэрээ байгуулагдаал эхэлдэг. Хэдэн компани энэ компанийг оруулаад, тэр компанийг оруулаад, миний найзын компани, тэрний ахトゥугийн компани гэдээ нөлөөж эхэлхээр тэнд нөлөө бүхий хүмүүс нөлөөлж болцсохгүй тун тэнд тулгаа байх магадaltaй байна. Тэгээд хөрсөө хуулаад нүүрсээ гаргаж ирээд арилжаалаад эхлэх нь ингээд цахим бийж шилжчихээр нөгөө нэг гаргаж авсан нүүрсээ хил рүү очоод тээвэрлээд ирэхээр нөгөө нүүрсний чинь жин нь лабораторитойгоо нийцдэг үн дээр асуудал гараад байгаа хэрэг. Тэгэхээр анх олборлоход ийгсэн гэрээ тэгээд нүүрсийг тээвэрлээд ирсэн хил дээр ирсэн нүүрснийхаа тэр нөө чанарыг хангаж байгаа хэсэг тэр галийн шинжилгээний лабораторид нь дүгнээд ингээ явах хэрэгтэй. Тэгэхээр хоёр ойлголт. Энд бол нүүрсний бирд. Нөгөө талаас нь бол энэ нүүрсний худалдаа эрхлэх, энэ борлуулах, тээвэрлэх процедурыг өөр автоматжуулах ажил. Энэ автоматжуулах ажлыг нь бол одоо ямар төвшөнд явж байгаа талаар бас одоо энэ сангийн батуулыг захирал мэдээлэл өхөн зүв баг. Ингээд борлуулалтаас авахуулаад хийгдсэн гэрээнүүд нь цахим систем дээр нээлттэй тавигдаад ямар нэгэн хардлах сэрдлэг байхгүй. Тэгээ гайлын шинжилгээний лаборатори автомат системээр холбогдохоор энэ анх борлуулах хийсэн гэрээ чинь гайлын лабораторид нийцэж байна гэж гаргаж ирэх шүү дээ. А имийн чанарын төр хороо байгуулагдаад бид нэр имийн лабораториуд руу очиж үзэхээр хувийн имийн лабораториуд бол илүү олон улсын чанарт нийцсэн MNS олон улсын ISO энтэр нэвтрүүлсэн.
Түүнтэй адилхан манай гайлын шинжилгээний лабораторид 100% бас итгэх итгэл байхгүй байвал одоо жишээ нь Mac компани, Energy Resource, одоо оюутлогоо ч юм уу те, Rio Tinto ч юм уу, эдгээр бол бүгдээ л лабораторитой. Тэр нүүрснийх. Тэгэхээр тэр өөрийн лаборатори дээр шинжилээд гайлын шинжилгээний лабораторитойгоо нийцээд тэгээ борлуулалтын гэрээ нийтж байгаа юм бол хилээ шууд гаргацдаг баг. Ухаалаг хилийн бомбыг нэвтрүүлэх. А ингээ ихлэхэр хинч тэр процедурд оролцохгүй. Хинч. Тэгээ технологи цоорлоод ингээд явах болцоотой гэж үзчихэ. А тэгээ энэ бүрэн автомат систем нэвтрэхээр зөв цахим хөгжил харилцаа холбооны яам бол мэдээж энэ технологи талаас нь ажиллах хэрэгтэй баг. Тэгээ биднэрт тодорхой ийм ажлууд төр санал байна гэдгээ бас хэлхийн зүв баг. За өнгөрсөн хугацаанд ERP системүүдийг энэ компаниуд нэвтрүүлсэн. За Эрдэнэс таван толгой компани ч бараг 2.5 тэрбумаар ERP систем аваад дэрэгдэх Зүүнбаян төмөр зам 4 саяар ERP авсан. Ийм хоёр ялгаатай систем нэвтрүүлсэн. Яг нэг ERP нэг нь тийм 2.5-аар зарладаг, нөгөөд нь болохоор 4 саяар. Тэгээ үүнийг шийдэхин тулд өнөөдөр энэ Mind Goal-я гэдэг энэ програм хангамжийн ихтлгүүрийг нээж. Тэр цахим биржүүдэд бол маш нээлттэй. Биржүүд өөрсдийнхөө платформыг систем дээрээ тавь. Уул уурхай яам үзэл судлаад хөрөнгийн бирж үзэл судлаад аль нь бодиттой юу гэдэг үнэлт өгөхөс нэг ижлэхэн зүйлийг нэг нь тетэн тэрбумаар, нэгийг нь тетэн саяар гэж үнэлж ингэж болохгүй шүү. Тэгээ програм хангамжийн худалдаа авалт төртөл өөр ийм эмх цэгцгүй болцсон байсан баг. Тэгэхээр энэ дээр Mind Goal-ыг нэвтрүүлээд эхлэх бүх компаниуд софтверуудыг энэ дээрээ тавиад ингээ явах болцоо нь бол бүрдэж. Тэгээ өнөөдөр ERP-нуудын гэхэд Эрдэнэс таван тал өнөөдөр хүртэл ERP систем нэвтрүүлээгүй. Зарлцсан мөртлөө. Үлгэн салгаа явж байгаа шүү. Яагаад тэнийг шинийг хийгээд байна? Өнөөдөр засгийн газрын хэмжээнд хэрэгжүүлж байгаа Able байна. Тэр Digital Office ч юм уу, тийм ERP байга шүү. Яг хүний хийсэн юмыг дахиж ингэж зарлж туршлагагүй олон компаниуд төр хийлгэж цаг хугацаа алддгий. Өнөөдөр цахим эрүүл мэндч гэсэн худалдаа авалт нь өөрө ухаалаг биш байсан судлаад л ийм асуудал нүүрсэн баг. Төр өөр ухаалаг худалдаа авалт хийж чадахгүй шүү. Ажлын даалгавраа зарлж чадахгүй шүү. Тэр мөрөөдөхөд мөнгө төлдөг үү гэж үг байдаг. Харин төр бол мөрөөдөхдөө мөнгө төлж байгаа. Ягаад тэр татварын мөнгөс бүрдсэн мөнгөөрө худалдаа авалт зарлж байгаа шүү. Тэр энэ олгоныг шийдэх ёстой. Тэр хувийн хвшил энэ дээр бас манлалж оролцсон. Системийн хувьд нэгдэх хэрэгтэй бол буюу хувийн хвшил өөрөөсөө тэр ERP-га за нөгөө цахимжуулалтайга өөрөөсөө хийгээд нэгдэхгүй бол өнөөдөр гайлын бүрдүүлтийг хийхэд тээвэрлэлтийн гэрээг гаргахдаа Excel дээр шивээд байх юм бол төр хэдийгээр автоматчсан байсан ч гэсэн хувийн хвшилтийг нээх дахиад нөгөөний Excel дээр шивж байгаа хүнд нь хин нэгэн нөлөөлөх байхгүй. Тэр хувийн хвшилч бай, төрж бай, бүх талаасаа цахимжаад системийн хувьд интеграц хийхгүй бол хэн нэгэн хүн Excel дээр шивсээр байвал энэ байдал дахиад давтагдана гэдэг ийм ойлголт байгаа юм. Тэгээ уунд дэр хэд хэдэн санал. Нэгт нийтийн мэдээллийн системд холбож байгаа төрийн open data болон төрийн нийтийн мэдээлэл солилцооны систем ийм Mongolia. Эдийн засгийн хамтаа хамтарч хэрэгжүүлж байгаа e-business платформор сонирхсон иргэн хуулийн этгээд мэдээлэл авах боломжийг бүрдүүлэх зайлшгүй шаардлагатай. Энийг интеграц хийх ёстой. Нүүрсний биржи хил тод байдлыг хангахад хамгийн том боломж бол өөрөө нийтийн мэдээлэл солилцооны ийм онгол систем. Төрийн онц чухал мэдээллийн дэд бүтцтэй холбогдж байгаа жигсаалтанд энэ уул уурхаан холбоотой мэдээллүүд байгаа учраас энэ сервер тоног төхөөрөмжүүдийг бол засгийн газараас гарсан тэмдэглэл үүрэг өгсөд байгаа үндэсний дата төвдөр байршуулах хэрэгтэй. Тэгээд хувьцаагаа гаргаж болно. Хоёрт кибер аюулгүй байдлыг хэрхэн хангах вэ? Нүүрсний худалдаа авч нийлүүлэлтээр өрсөлдөж улсууд кибер аюулгүй байдлын индексээр тэргүүлдэг. Идэвхтэй тоглогч гэж тооцогддог болохыг анхаарах зайлшгүй шаардлагатай. Цахим биржийн системийн кибер аюулгүй байдлын эрсдлийн үнэлгээ хийх гэсэн үү? Энэ дээр манай яам тагнуулын байгууллагатай хамтарч ажиллана. Мэдээлэл хариуцах шууй Монголын хөрөнгийн бирж мэдээллийн аюулгүй байдлыг яаж хангах вэ? Энэ дээр бол манай яам мэдээллийн аюулгүй байдлын эрсдэлтээр нь ажиллана. Гэхдээ бол энэ эрсдлийн үнэлгээнүүдийг нь хэлэхгүй бол бас мэдээллийн аюулгүй байдлаа холбоотой асуудал. Гуравт нүүрсний цахим биржийн платформ олон бол яаж уйлдуулах вэ? Энд бирж ашигтай ажиллаж ирвэл дахиад хувийн биржүүд бий болох нөхцөл үүснэ. Үүнд хамтран ажиллах талаар одооноос тооцож тогломын дүрмээ одоо хилцэх хуулиндаа тусгах зайлшгүй шаардлагатай. Энэ дээр мэрэгжлийн байнгын хоороо хамтарч ажиллах ёстой.
Дараа нь сангийн амнаас нэвтрүүлж байгаа уул уурхайн бүтээгдэхүүний экспортын хяналтын системд арилжаалах нүүрсний баг За уучлаарай сайд микрофоныг 1 минутаар нээе. Сангийн амнаас нэвтрүүлж байгаа уул уурхайн бүтээгдэхүүний экспортын хяналтын системд арилжаалах нүүрсний багц бүрийг холбож баталгаажуулснаар дахин давтагдчихгүй кодтой гэрчлэгээ бүхий блокчейн бүртгэлд оруулснараа үн цэнэ нэмэгдэж худалдаа авчийн сонирхлыг талтан татна. Иймд энэ хоёр системийн уялдаа хангах талаар хамтарч ажиллах шаардлагатай. Мөн биржээ нүүрсээ худалдаад авчихсан худалдаа авч цаашаа яах вэ? Ер нь асуудлыг бүрэн шийдэж чанартай үйлчлэхийг зорж ажиллах шаардлагатай. Си зөвшөөрөл бүхий тээвэрлэгч байгууллагуудыг санал одоо тэрэн дээр бас цахимжуулах энэ бирж систем нь нүүрсэн садны тээвэрлэх үйлчлэгийг бас санал болгож болно. За мөн эцэст нь уул уурхайн олборлогч, тээвэрлэгч, экспортлогч байгууллагууд компаниудыг экспортын нэгдсэн системд холбох төлөвлөгөө боловсруулж тавигдах шаардлагыг холбогдох журам зөвшөөрлийн тогтолцоонд оруулж хэрэгжүүлэх ажлыг 23 оны эхний хагас хийх ёстой. Тэгэхээр засгийн газраар цахим хөгжил харилцан холбооны яам, сангийн яам, уул уурхайн яамд үүрэг өгсөн учраас бидний бас хамтын ажиллагаа маш их чухал байна.